Сайн байцгаана уу үзэгчдээ. Төв ширтэн загварын нэвтрүүлгийн шинэхэн дугаар эхэлж байна. Нэвтрүүлгийг дэмжин хамтран ажилладаг туяарах салон. Тэгэхээр 80-ад оны үед Монголын дизайнеруудын нэр хүнд ажил ололттой амжилттай явдаг байсан. Гэвч одоо өнөө үед дизайнерууд маань нэг л салангад за мөн Монголын хуцны дизайнерийнхаа холбоотой нэгт нэмба ажиллахгүй байна гэж үздэг. Ийм учраас бид өнөөдөр нэвтрүүлэхдээ Монголын томоохон дизайнерийн төлөөлөл болсон дизайнер Батчаргалыг урьж оролцуулж байгаамаа. Түүний үзэл бодол илэрхийлэл нь юуг өгүүлэх юм болоо? Эрхэмсэг төгс цоч. Тэгэхээр төгс ертөнц нэвтрүүлгээрээ бид Монголын дизайнеруудын ажлыг сурталчлах, таниулах за мөн Монгол брэнд гэж юу юм бэ? Тэдний ажлыг одоо бусдад түгээхийг хичээн зорддог байгаа. Ингээ энэ удаа би нэвтрүүлэхдээ Цавхны Бача гэж нэрээрээ алдарсан дизайнер Батчаргалыг урьж оролцуулад байна. Өдрийн мэндийг хүргье танд. За, өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр Монголын хуцны дизайнеруудын холбооны дэд тэргүүнээр ажиллаж байгаа. Тэгэхээр Монголын хуцны дизайнеруудын холбоо гэдэг талаар манай дизайнерууд, загвар зохион бүтээгчид яг энэ хуцны тал дээр ажиллаж байгаа бүс компаниуд багхан мэдээлэлтэй байдığım шиг санагддаг. Юу нүдрийнд хоёлаа энэ холбооныхаа талаар товчхон мэдээлэл үзэгчдэд хүргэдэг үү? Дизайнеруудтай холбоо гэхээсээ илүү ер нь дизайнерууд гэдэг маань энэ холбоотойгоо яаж уялдаж нийлж ажиллах вэ гэдэг үүднээсээ л энэ санаачилгаар нь байгуулагдсан. Байгуулагд нь нэлээд хэдэн жил болж байна л доо. За тэгээд өнгөрсөн хугацаанд бол бид нэр яг мэдээж дизайнеруудыгаа дэмжих шин танаа нэвтрүүлгээр одоо дизайнеруудын бүтээлүүдийг сурталчлах ихэмчлэн шилээр бид нэр хамтааж ажиллаж хэлээ л д. Ер нь одоо жишээ нь дэлхийн бусад орнд одоо дизайнерууд яаж одоо өөрсдийнхөө хөдөлмөрийг хөндлүүлж байна? Монголтойгоо харьцуулахад яаж тэдгээр загварынхаа шоу хийж байна? Ямар төвшөнд байна? Тийм, ямар төвшөнд байна? Тэргийг харьцуулж үзэхэд бол манайх бол нэлээд хоцрогдсон байдалтай байна л д. Тэгэхээр одоо би хамгийн гол нь дизайнеруудын өмнө одоо тулгунж байгаа асуудлын талаар нэлээд ярьмаар санаж байна л д. Яг одоо манай дизайнерууд ман хоорондоо бас ер нь байнга л ярьдаг л да. Хоорондоо эвлэлтэн нэгжиж биенийхээр их ашиг хамгаалж, өөрсдийнхөө их ашиг хамгаалж ажиллах шаардлагатай. Тэр нь яа нөхөр одоо хэн нэг нь одоо загварын шоу зохион байгуулалт тэнд одоо бүх дизайнеруудаа урьж оролцуулж хоорондоо туршлах солилцож тэр битгийг л одоо гадаадд байгаа дизайнеруудтайгаа хүртэл харилцаа холбоо тогтоож тэгээд өөрсдөд нь тулгамж байгаа асуудал төрөөс явуулж байгаа бодлого одоо хэр энэ дээр тусч байна. Хэрв тусахгүй бол эндээс төрөөс дэмжлэг авах талаар өөрсдөө хөсөлж өөрсдөө төлөөл ингээл ажиллах яг шаардлагатай одоо тулгамж байгаа асуудал бол ийм л асуудал байна гэж би хараад байна л да. Монголд одоо 80-аад оны сүүлээс л одоо гоёл наадам гэж зохион байгуулж эхэлснээс хойш 20 жил болчихлоо шүү дээ. Тухайд үштэй төрөөс бүр бодлогоор гадаадад одоо дизайнер загвар зохион бүтээгчдээ бэлтгэдэг ус. Одоо социализм гэж бид нэр ярьдаг боловч одоо зүүн Европын орн, Оросын холбооны улсад бол одоо маш олон дизайнеруудыг хувцсын чиглэлээр бэлдсэн байна. А тэр улсууд нь бол тухайн үед одоо томоохон үйлдвэрүүдэд ажиллаж байсан. Тэр үед л одоо зохион бүтээх товчлогодд байлаа шүү дээ. Үйлдвэрийн салбарууд бас нэлээд хөгжсөн байлаа шүү дээ. Маш олон хүн нэг одоо манай Монгол сохины загвар зохион бүтээх товчлогод гэхэд 20-д хүн ажиллаж байлаа шүү дээ. Тэгээд одоо тэр үед бид нэр ямар одоо хүчтэй энэ гоёл наадмын зохион байгуулдаг байлаа тий. Тэгэхээр одоо ингээд эргээ харахад бол үйлдвэрүүд маань яг сэргэж эхэлж байна л да. Тэгэхээр одоо маш жижиг жижигээр салангатаар байгаа тань л да. Тий, салангатаар байж байна. Тэгэхээр одоо бас энэ тал дээр бүгд эвлэлтэн нэгж ажиллах хэрэгтэй. Тэг ер нь энэ дизайнеруудын одоо яг төрүн чи хэллээ шүү дээ. Ер нь нэг ойдлчин эсвэрчний хэмжээнд хүмүүс үнэлж байна. Одоо хийсэн бүтээсэн
юмыг нь үнэлэх үнэлгээ алдагдсан байна. Одоо жишээ нь юу гэдэг захиалгаар хувцс хийдэг хүний одоо нэлээ нэг хүн зориулаад маш гоё хэмжээний хувцс хийсэн багт бол заавал одоо ихтлгүүрийн одоо зүгээр масар зардах хувцстай ижил төвшөнд үнэтэй баг жишээтэй тийм. Энэ интер дээр үнэлгээ мүнэлгээний асуудлууд хийсэн зохиосон бүтээсэн юмын төрийн болон одоо бусад байгууллагууд одоо үнэлэхгүй баг жишээтэй тийм. Загвар гэдгийг ер нь шүү дээ зүгээр л нэг футболд байж байгаа нэг ойлж хийс хурчин хийчдэг жишээтэй ойлгочиход шүү дээ. Одоо энэ чинь шинжлэх ухааны тийм ээ дээд сургууль төгсөж энэ чинь маш олон жил ажиллаж ийж биш эзэмшдэг мэрэгжлийг бол зүгээр нэг анзаарсан л да би зүгээр нэг ажлын хувьсны үйлдвэрлэл явуулдаг компани гээд оюут толгойд хувьсны үйлдвэрлэл гээд тэнд бол одоо маш өдөр шөнөгүй ажилладаг гэдэг нь гарч ирсэн л да. Тэгээд загварыг харахад бол тэнд бол одоо хүний биеийн эргономик тий тэрний технологийн дагуу хийсэн байсан тэнд дээр тийм байхгүй зүгээр л нэг өнгөл харагдаад байгаа байхгүй харахад яач чаргүй. Тэгэхээр энэ чиглэлийн юм энэ бусад компаниуд нь ч гэсэн бас энэ дээр анхаарах хэрэгтэй байхгүй. Аль нь мэрэгжлийн усуд нь аль нь мэрэгжлийн бус усуд тий. Зааг ялгаатай. Тэгэхээр ер нь энэ жил бид нар бас тодорхой гадаад дотоод арга хэмжээнд хүмүүсийг одоо оролцуулж тентхийн одоо холбоодууд янз бүрийн холбох хос эхлээд маш олон ажлуудыг хиймээр байна. Вэбсайт нэг хэрэгтэй байна. Хүчлийн ажлуудыг зохио төлөвлөл гэж. Одоо ингээл төв ширсэн нэвтрүүлгээр дизайнеруу загвар зохион бүтээх зөвхөн хуцны биш шүү дээ. Маш олон дизайн уран бүтээлчдик ажлыг сурталчилгаал одоо бидний хэдэн уран бүтээлчд маш гүйж ийн л да. Гэтэл дизайнерууд маань өөр өөр ингэсэн хувийн одоо жижигэн цех одоо юу гэдэг компаниудыг одоо ажилуулад одоо тэр өөрийнхөө одоо олсон хэдэн цахиалгатаа дарагдаад ч юм уу эвлэлт нь нэгдэж чадахгүй байх, хол хөндөй байх. Бас магадгүй их ичимхий зориг муутай хүмүүс юм уу? Нэг л ингэж хүчтэй гарч ирэхгүй байгаа юм шиг санагдаад ий. Ер нь ямарваа одоо энэ төрийн байгууллагуудын хувцсын шинжилт бол шүү дээ. Жил болгон хийчих хэв. Тэгжиж одоо маш гоё харагдчих хэв л дээ. А гэтэл одоо энэ манай шин айр ментер бол одоо ингэж шинжилтэн дээр их удаан байгаа байхгүй. За миний харж байгаар бол энэ цагдаагийнхан бол маш одоо энэ дээр бол маш сайн одоо шинжилт хийгч байгаа. А бусад энэ байгууллагууд нь одоо бусад хараад байхад биш үү ингээд загварын шинжилт гэдэг дээр ерөөсөө анхаарахгүй. Тэгэхээр энэ дээр харин одоо ма төрийн байгууллагууд нь энэ дээр одоо нээлттэй тэр загварын уралдаан шинжилт нь одоо хүмүүс оролцуулж байгаа. Оролцуулаад үнэхээр хин нь одоо одоо хамгийн одоо гоё шилдэг одоо загварын санал болгож байна тий. Тэргээр нь одоо өөрсдийнхөө дараагийн хувцсны үйлдвэрлэлтэнд анхаарах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд одоо жишээ нь тэр дизайнерын одоо нэг бүтээсэн загвар бол трийг биштэй одоо масс үйлдвэрлэлд оруулах тэрээс өөрөөсөө зөвшөөрөл авч ийж бусад компаниуд үйлдвэрлэдэг байх хэрэгтэй. А зөвшөөрөл ер нь барууны систем бол яг л тийм байна шүү дээ. Нэг хувцс үйлдвэрлэхэд тэр дизайны хийсэн одоо шалгарсан загвар нь тухайн үйлдвэрлэлээс 5-10% эзэмшээ явчихдаг. Одоо 10,000 шиг хийвэл одоо 5-10% дизайнер хүрчих хэвстэй юм байна шүү дээ. Одоо батлагдсан тэр загвар нь хөгөө боосын загвар одоо хятад үйлдвэрлэхэд заавал одоо оюуны юм чинь өмдөх авч иж хэдэн сая үйлдвэрлүүлчих. Тэр мөнгө нь эргээд тэр дизайнертаа очиж идэг. Тэгээд тэр хэмжээгээр тэр хүний одоо оюуны үнэлж өнлөж идэг. Тим шид байна л да. Залуучууд одоо бас маш сайн одоо хувц энэ загварын шоу гэдэг залуучууд гарч ижин л да. Эдрийг бид нар дэмжих хэрэгтэй. Загварын тэр бүтээл дээр нь бол үйлдвэрлэлд бол бас яг харьцангуй яг шууд нэвтрэхэр загварууд бол бас нэг анзаарагддаггүй хараа. Дээр нь одоо тэр олон хэмжээний зардал гараад тэр нь үстэй заавал борлогдтол байх хэвэл та. Байх хэвэл та. Тэгэхээр дизайнерууд ч гэсэн яг тэр технологи тал дээр анхаарах хэрэгтэй. Тэр гоё фэшн байж болно те. Гол нь энийг чинь хүн хэрэглэнэ гэдэг талаас нь бас анхаарч хийвэл өштэй мэдээж хэрэг тэр зардал нөхөж авах боломж бий л те. Жишээ нь гадаадын урлагийн төвчөнд нэг дизайнер олцоод тэндээс гавья шагналаа бол төр биш те. Энэ дээр одоо яг тамирчин шиг олимпиад орсод юм дэлхийн аврагт орсод тодорхой энэ чинь 10-20 сая төгрөг авда штэ. Яг тийм хэмжээний урамшууллууд яг ялгаагүй энд байх л өст. Энэ штэ ер нь боловсрол сэжин шиханы яамны харьяа байгуулах штэ. Энд одоо хуучин бол одоо гадаадад одоо хүмүүсийг бэлддэг гэсэн одоо Монголд дээд сургуулиуд хамгийн сайн сурч байгаа үднийгаа штэ. Гадаадад бид нэг гадаадын өндөр хөшөлт орнд бэлдэх шаардлагатай байхгүй. Тэгээд тэд нар маань
тэнд юм сураад мэдээд эргэж бас штэ энэ Монголд ирж энэ урлагийг хөгжүүлэхин төлөө ажиллаа штэ. Тэгэхэр яаман ус энэ дээр ерөөсө ажиллахгүй байна. Энэ дээр одоо мэдхгүй би одоо гадаадад сүүл үед ямар дизайнерыг усын зардлаар сургасны бол би юу энэ тон сонсог. Тэгэхэр энэ дээр штэ бүр тодорхой одоо энэ дээр бүр төсөв гар мөнгө гаргаад одоо үнэхээр тэр шалгуураар нь тий шудраг шалгуураар нь гадад одоо хин чадалтай нь одоо бэлтгэгдээ тэр залуучууд шүү дээ бэлтгэх хэрэгтэй хүмүүс ярьдаг л даа өө ингээд энэ бол ойсон юм шүү дээ энэ бол дэлгүүрээс байгаа бараа шүү дээ гэд а гівчэг одоо яг тэр дэлгүүртэйгээ бараа чи масын ойдлчд л ойж байгаа шүү дээ тий а гівчэг одоо хятадд байна уу тайванд байна уу монголд байна уу гэдгээр л ялгаатай шүү дээ тэгэхээр энэ үзэгчдийн бас одоо худалдаа авахчдын үзэл маш их буруу юм шиг санагдаад байдаг. Энэ дээр дизайнер хүний хувьд юу гэж боддгоо? Тийм. Үйлдвэрлэлийн процессын талаар яриад байж шээ. Шинэ одоо зөвхөн чам зориулсан костюм пиджак зөвхөн дэлгүүрийн пиджак хоёрын хооронд бол бас юм ялгаа багч шээ тэ. Зөвхөн жишээ хэлээ л да. Тэнд ба штэ хүүгээ босын нэг юм богинохан савхин куртгцаа юу. 3 4 сая төгрөг байгаа байхгүй юу? Яг тийм хэмжээнд одоо Монголын савхин куртгвал 3 400 доллар хөрөхгүй л ба штэ. Тэгээ 200 доллар авах гэдэг шүү дээ. Өөр ихтлгүүрт чинь 180 байдаг шүү дээ. Яа 200 байгаа гэж юм уу те зөвхөн өөртөө зөвөл хүн юм хийгээд байна шүү дээ те. Тэгэхээр тэр төрийн байгууллагач гэсэн одоо те зөвхөн өөртөө зориулж юм хувц хийж байгаа биш те. Өндөр үнэтэй авах гэдэг ойлгох хэрэгтэй байхгүй юу? Зүгээр азмаараар хийсэн бол бас өөр хэрэг шүү дээ те. Тэгэхээр цахиалгын үйлдэл гэдэг бол илүү давуу талууд маш их байдаг шүү дээ. Тэгэхээр арт төмийн сэтгүүлчс энэ дээр бас жоохон өөр байх хэрэгтэй. Цахиалгын хувцс гэдэг бол шүү дээ. Мас хувцснаас бол шүү дээ. Хугац хоног хугацааны хувьдсан урт хугацаанд гарч ирдэг. Тэгээ хүн тэнд бас дараа хэмжээний оюухнаа зарцуулж эскиз хийж зурж үзүүлж юм шиш хийгдэж шүү дээ. Тэр энэ дээр хүмүүс ч гэсэн бас энэ ялангуяа дуустдаг би хэлээд шүү дээ. Хүмүүсийнхээ үйлдвэрүүдийг дэмжиж тэр саяар авах хэрэгтэй шүү дээ. Хувцсыг тийм биз дээ. Жишээ нь. Тэгэхээр нэгдэл хоёлаа дизайнеруудыг одоо тий энэ үйлдвэрлэлд эрхэлж байгаа байгууллага хувь хүмүүсийг нэгдэл ажиллая гэж уриалж байгаа. Тэгэхээр тэдэнд бас сэтэл өгөөч дээ. Яа цэрэх вэ? Ер нь шүү дээ. Өнөөдөр бас хоёлаа яриад бүх юм шийтгэв. Амхандаа бид нар ингээд дэмжиж ийн ажиллаж ийн тий. Зүтгээл энэ гівчэг одоо өөртөө хойрог хандаад байж болохгүй. Өөр одоо би Баянцлаа төгс өртөнд нэвтрүүлгээр орё. Ми намайг сурталчлаа чаа гэж гүйж явах хэвээр шүү дээ. Тийм. Уулна шүү дээ. Одоо чи одоо энэ усуудыг чи оролцоош гэдэг ингээд яваад байгаа хгүй. Нөгөөдөл ингээд хин юу хийсэн алуу наашир гэдэг. Зөвхөн тэн тэндээ нэг загвараа хийгээд тэр юунд салондо ингээд шигдээд байх биш. Гэхдээ би ийм гоё шин юм хийгээд байна. Алуу энийг би төлбөр төлөөд ингээд чиний сурчлаа зүгээр явах хэвээр байна шүү дээ. Хувцсны загварын хөгжлөд чинь маш олон ажлын байр бий болно. Энийг дагаад үйлдвэрлүүд бий болно. Бүхэл салбарт ноосноо л арилшир, ойдлын салбарт бол бүгд нь хамаатай л асуудалтай байна. Тэгэхээр энэ дэр хэн болгон л одоо энийг дэмжих хэвээр. Төрөнч дэмжих хэрэгтэй, төрийн бус байгууллагууд ч дэмжих хэвээр. Тэр бүс компаниуд нь ч дэмжих хэвээр. Хийж байгаа арга барилчсан хосрогчод шүү дээ. Бүх юм компьютер график болсон тийм ээ. Бүх юм одоо тэр 3 4 тийгээр хийдэг болсон байна шүү дээ. Загвар магрын чинь тийм ээ. Тэгэхээр одоо бид нар бол одоо ингээл аль нөгөө 90-аад оныхоо арга барилаар юм хийгээд шүү дээ. Гараар нөгөө хувилт муультай хийгээл тийм ээ. Тэгэхээр та бас нилээдгүй олон орноор явсан, аялсан, ажиллаараач бас явж исэн тийм ээ. Тэгэхээр яг тэдний одоо компаниудын том холбоод бай та очиж уулзж байгаа ажиллаж байгаа. Одоо тэднээс авах санаа сэтэл юу байсан бэ? Тийм, ер нь би ер нь ингээд гадагшаа авах таав шүү дээ. Нэгдүгээрт одоо загвар сонирхож жил явна. Хоёрт бас би өөрийн арь ширний салбарт их олон жил ажиллалаа. Арь ширний салбарыг би үйлдвэрүүдэд сонирхож байна. Загварын одоо агентлагуудыг нэг сонирх нь хоёрт энэ арь ширний салбарын боловсруулах бүлэн бүтээлийн үйлдвэрийг сонирхчихв. Сая бол Солонгост бас энэ чиглэлээр нэлээд ясалтаа. Бидэнд бол бүрэн боломж байгаа юм байна. Солонгосын тэр дизайнеруудтай харилцсан одоо хоорондоо туршлага солилцож, тентхийн бид нар ярилцаж үзсэлтэй. Тентхийн загварын дизайнеруудыг энд авчиж загварын шоу зохион байгуулах юм билээ. Манайхан тент очиж бас өөрсдөө одоо юу ч чаддаг бас үзүүлэх боломж байна лээ. Энэ бол зөвхөн Солонгосын ихтэй Туркд бас бидэнд ийм бас боломжууд байна. Бид нар тэнд өөрсдөө өөрсдийнхөө загварыг сурчлах, үзэсгэлэнд оролцох боломж байна.
эргээд бид нар энд тэр усуудыг өрж оролцуулах юм боломжууд байгаа. А ер нь цаашдаа ер нь гадаад арга хэмжээнд бол бид нар бүгдөө нийлж байгаа л. Одоо үнэхээр хэн юу ч чаддаг нь шүү дээ. Тэнд гарч юм уу зүйлээ явах хэрэгтэй. Улаанбаатар зочид буудалд бас Германы том брэндтэй тэнд одоо байглаа загвар зохион бүтээгч байгаль яг тэр Германы брэндэд загвар зураад тэрийг үнэлчээд тэр бүтээгтүүнүүд нь ирж борлогддог байгаа шүү дээ. Тэгэхээр ийм боломжууд хэр бий юм бэ? Ер нь бол байгаа шүү дээ. Одоо манай ариун дэлгэр ихэд бол хятад одоо хөх хотод бас өөрийнхөө загварыг үнэлэл явж байгаа юм л да. Надтай одоо байх холбоотой байдаг. Тэгэд цаашаа яг хоо грит ажиллаж байгаа юм да. Цаашаа Шанхайд бас нэг загвар агентлагууд бас ажиллах юм байлаа. Би ер нь бол гадаад ажиллаж байгаа дизайнеруудыг нэлээд сайн мэдж байгаа. Америкт, Нью-Йоркт гэхэд нэг хоёр өнгөрт одоо надтай миний тоотлын курсын залуу тэнд төгсөж байгаа гэх нэг үйлдвэрлэл явуулж байна. Шүү миний зөвхөн мэдж байгаа шүү дээ. Мэдхгүй одоо маш олон хүмүүс байна. Тэдэртэйгээ бид нар их харьцаа холбоотой байна. Тэгэхээр Монголын хувцсны дизайнеруудын холбооны бас чиглэлийн талаар ерөнхийд нь ярьлаа. Одоо ерөөсөө бүгд нэгдэж ажиллая гэдэг уриалга гаргалаа. Дүрэн журмын хувьд бас шинчилэлт хийж байгаа гэж сонсч байсан. Тэг, ер нь бол одоо ингээд энийг байна шүү дээ. Дизайнеруудын өөрсдийн гэдэг оролцоо өөрсдөө энийг л хийх хэрэгтэй. Өөрсдөө дүрмөөр шинчилээд өөрсдөө төлөвлөлөө тавиад өөрсдөө тэгэд бүгд орж ажиллах шаардлагатай. Энэ бол шүү дээ хэн нэгэн хувь хүний өмч, хувь хүний юу ш. Ялангуяа энэ залуучууд шүү дээ өөрсдөө энийг аваад хөгжүүлээд явах хэрэгтэй. Бид нар бол мэдээж хэрэг туслан дэмжинэ, зөвлөнө. Бид Монголын хувцсны дизайнеруудын холбоо хэрхэн ажиллаж байгаа, за түүнээс гадна дизайнер хүний хувьд те яг дизайнеруудын өнөөгийн амьдрал, аж байдал, те уран бүтээл яг хэр зэрэгтэй явж байна гэдэг талаасаа бид нар өнөөдөр ярилцлага хийхийг зорьсон байгаа. Бацрал танд бас өөр хэлж яриагүй санаа зовсон ботсон зүйл ээ нөө. Би тэр дор дороо ажиллаач ээ. Бүгд төр ингээд нэгдэж бие биенийхээ ажлыг дэмжиж ажиллаач ээ гэж л өрөөлмөр байна. Тэгээд одоо манайхан бол үнэхээр одоо авиастай артмун. Би бол өштө эдрийг дэмжиж өгөөл өштө Монголоос бол дэлхийд нэртэй дизайнерд гарах өштө бүрэн боломж байна. Ягаад гэвэл бүр төрөлхийн тим авиастай хүмүүс. Ялангуяа одоо ингээд авиаслаг авиаслаг усуд байна шүү дээ тий. Эдэр бид дэмжих хэрэгтэй шүү дээ. Тэгээ амбицлаад байх хэрэг байхгүй энэ дэр бол хин нэгэн хооронд өрсөлдөх биш. Гадагшаа тий. Гадагшаа өрсөлдөх хэрэгтэй байхгүй бид. Аа чи чаддаг юм бол би энэ дээр туслаад. Ингээл явмаар. За ингээд нэвтрүүлэх юм нь урилгыг хүлээвч бас нээлттэй бас өөрийнхөө бодол санааг илэрхийлсэнд баярлалаа. Тэгээ fashion today сэтгүүлийг энэ бас дизайнеруудыг дэмжиж ажилладаг юм сэтгүүл байгаа. Дэн сэтгүүлийг танд бас төрсхийа. За баярлалаа. Тэгээ та бүхний ажилд улам их амжилт хүсье. Оюуны төгс бүтээл. Нэвтрүүлгийг дэмжин хамтран ажилладаг урлах эрдэмтэд сургуулийн JT загварын төвчөө. Төвс ертөнц нэвтрүүлэг дэлхийн загварын чиг хандлагын мэдээллийг цаг алдалгүй үзэгчдэд хүргэдэг. Энэ удаа бид Кристиан Диорын 2012 оны загварын чиг хандлагын шинэ мэдээлэл болон за Лондонгийн загварын чиг хандлагын үзэсгэлэнгээс хийсэн мэдээллээр нэвтрүүлгээ эхэлж байна. Төвс мэдээлэл. Англи хэв маяг Парис хотод нэгдэж байгаа Бүрбери дэлгүүрийн нээлтийн арга хэмжээнд зориулагдсан тансаг үдшилэг Их Британий элчин сайдын яамны байранд зохион байгуулагдлаа. Гайхалтай кино зохиолч Кристофер Бейли болон үдшилэгт өргөцсөн тэрний найзууд Англи хэв маягийн тухай ярилцлаа. Үнэхээр ч Англи хэв маяг дүр төрхийг дэлхийд даяар хүлэн зөвшөрдөг юм. Бид та бүхэндээ Кристофер Бейли, Роуси Хатингтон Уайтли, Софи Элис Бикстер нарын Англи хэв маягийн тухай бодлыг хүргье. I think British style is this idea of Миний бодлоор Их Британий хэм маяг бол оршин байгаа мөртлөө идэхийн аргагүй чанар тансаг. Дээд зэрэглэлийн санааг хэлнэ. Хамгийн сайн чанартай хэрнэ. Баг зэрэг замбраагүй бас бие дэвтэйхэн таатай байдаг. Би англи хөгтэй хүмүүстэй даашинцнуудад үнэхээр дуртай. Та англиас хоол дэлхийн хаанч байсан гэсэн англи хэм маяг хамгийн дайггүй нэж чаддаг. Үрчхэр үл ойлгогдох мэт хувцснууд нь өмсгөд хамгийн төгс шийдэл байдаг юм. I love
is the thing I've always liked about. Англи стил тайзан дээр гарч гудамжинцч тэр хаанаас ч харсан гайхалтай байдаг. Энэ нь англи хэм маягийг татдаг юм. Үний төгс хэллээ. Марни брэнд. Марни брэнд 2012 оны хавар зууны шин коллекц. H&M компани сүлжээ дэлгүүрүүдээр дамжуулан хэрэглэгчтэй хүрэх боллоо. Консиоли Касчиглионы 1994 онд Марни брэндийг үүсгэн байгуулжээ. Эннээс хойш тус брэндийн нэр хүнд өссөнөөр өнөөдөр Prada, Missoni зэрэг алдартай брэндүүдтэй мөр зэрэгцэн алхаж байна. Марни брэнд нь чанартай, уран нарийн хэдтэй, орчин үеийн урлагийн бүтээлүүдийг хувцснуудтай гайхалтай хослуулсан тусгсан байдгаараа ялгардаг юм. It's great to speak to everyone. Брэндийг илүү олон хүнд таниулж хүргэж байгаа нь үнэхээр гайхалтай хэрэг юм. Ялангуяа залуучуудын дунд илүү танигдах боллоо. H&M компанитай хамтран ажиллах болсноор маш олон өөрчлөлтүүдийг авчирна гэж найдаж байна. Хүн бүр манай брэндийг чанартай, уран нарийн хэдтэй хувцснууд хийдэг болохыг мэднэ. Бид өнөөдрийн энэ үр дүнд хүрснээрээ бахархаж байна. Versace брэндээс хойш Италийн нэртэй брэнд хувцсны компаниуд Шведийн H&M худалдааны компанитай хамтран ажиллах болсон. Марни брэнд тус компанитай хамтран 2012 оны 3 дугаар сарын 8-наас эхлэн дэлхийн өнцөг болон бүрт байдаг 260 дэлгүүрүүдээр дамжуулан брэнд хувцаа худалдаалж эхлэнэ. Мөнгө зөгчдийн төгс. Диорын 2012 оны далайн иргэн шин коллекц. Та бүхэндээ 2010 оны Диорын далайн иргэн шин коллекцийн зураг авалтнаас төлөвлөж байна. Жил бүр тансаг зэрэглэлийн брэндүүд өвөл зууны шин загваруудаа шинчлэн гаргадаг уламжлалтай үйлээ. Диорын загварын урдны шинэ бүтээгдэхүүний зураг авалтыг алдарт фото зурагчин Элен Вон Анверт, Италийн Портофино аялал жуулчлалын амралтын газар авч байна. Далайн иргэн хувцснуудад гарч ирсэн судлууд нь ирэх жилийн нэг хэв маяг байх ажээ. Африк, Арабын орнуудад өмсдөг уламжлалт нөмөргүүдийг орчин үеийн шин загварт оруулан ягаан тод цэнхэр зэрэг өнгөтэй уралсан нь далайн иргэд өмсгөд хамгийн дэгжин тохиромжтой болсон байна. Цагаан одоо цагийн хамгийн төгс өнгө хэвээр үлдсэн бөгөөд мөнгөлөг хэсгүүд тансаг үечийн хувцсны дүр төрхийг илэрхийлжээ. Төгс мэдээлэл. Бид жүжигчин загвар өмсөгч Мариса Бересонтэй онцгой ярилцлага хийлээ. Тэрбээр Мариса Бересон зурган дэх амьдрал гэсэн өөрийн шинэ номоо алдарт фото зурагчин Стив Мессэлтэй хамтран гаргажээ. Нью-Йоркод дахь тэрний найз Дона Караны дэлгүүрт уулзах үеэр тэрбээр бидэнд номныхоо тухай ярьсан юм. C'est un voyage dans ma vie finalement que j'ai réalisé à travers ce livre. Энэ нь миний амьдралын аялыг өгүүлнэ. Зорилготой хүрэхийн төлөөх олон жилийн эрэг хаагуудыг эргэн дурсаж байгаа юм. Эцэст нь би амьдралынхаа нэг хэсгийг илэн галангүй хөрнөж байна. Миний нам одоо хамтран ажиллаж байгаа кино найруулагч Розали Стивенс Мисэл нартай хамтран ажиллах боломж надад олгосон. Маш олон гайхалтай хүмүүсийн ачаар би баялаг, хөгжилтэй, сонирхолтой амьдарч байна. Энэ номд хүүхэд байхаас минь хойш өнөө хүртэл миний амьдралын бүхэл хэсэг багтаж байгаа. Уг номонд 300 гаруй зохиомжит зураг багтжээ. Кинод болохоос өмнө тэрбээр 16 настайдаа Америкийн Vogue сэтгүүлийн редактор Диана Вриллиандийн хараанд өртөж, Хелмет Ньютон, Стивен Мессел зэрэг гайхалтай фото зурагчдын анхаарлыг татаж эхэлжээ. Удалгүй зураач, дизайнер, кино найруулагч Энди Уорхол, зохиолч Трумэн Капоти зэрэг маш олон уран бүтээлчид загвар зохион бүтээгчтэй сайн анд нөхөд болсон байна. Мариса Бересон зурган дэх амьдрал ном нь 2011 оны 11-р сард Америкийн нэгдсэн улсад хэвлэгдэн гарсан бөгөөд 2012 оны 1-р сард Европт хэвлэгдэх юм байна. Эрхэмсэг төгс.
Загвар өмсгчдийн гол ажил бол зураг авалт байдаг. Тэгэхээр зураг авалтаар тухайн мэрэгчлийн загвар өмсгчдийн чанар чансаа үнэлэмж нь одоо харагддаг. Тэгээ энэхүү зураг авалтынхаа талаар бид та бүхэндээ мэдээлэх болно. За түүнээс гадна энэхүү зураг авалтанд Монголын топ модель Сэлэнгэ болон Уянга нар оролцох юм аа. Дизайнерийн төгс загвар. Оны топ модель очиротын уянга загварын ертөнцид хүл тавиад 8 жил болжээ. Монголын загварын ертөнцид өөрийн байр сууриа хэдийн нэгэлсэн түүнийг боловсралтай, ээлдэг, хүмүүжилтэй, даруухан төдийгүй сайн загвар өмсгч хэмээн мэрэгжлийн нүтгэн үнэлсэн билээ. Очиротын уянга дунд сургуулийн алтан медальтай, их сургуулийн улаан дипломтой төгсчээ. Тэрээр хүмүүнлэгийн ухааны их сургуулийг олон улсын сэтгүүлч мэрэгжлэр төгссөн байна. За сайн байцгаана уу. За бид нар ингээд шилмэл загварынхаа календарны зураг авалтын зураг авалтаар объект нэрээ ирчээд байж байна. А тэгээ яг одоо гадаа хасах 30 градусын хүйтэнд ингээд зураг авалтандаа орж байна. Тэгээд магадгүй энэ бол загвар өмсгч хүний бас мэрэгжлийн нэг онцлог учраас бид нар ямар тохиолдолд тэгэл ажиллаа гүйцэтгэх хэрэгтэй байдаг. Тэгээд уянга бит хоёр бол багын найзууд. Тэгээд ер нь анх загварын агентлагт ер нь хамтдаа хөтөлцөд орж ирсэн гэж хэлж байна. Тэгээд бид хоёрын үед 13-та 14-тэй бицэн охтууд өөрсдийнхөө ирээдүйн төлөө зүгээр л мөрөөдөлтөд хөтлөгдсөн охтууд байсан. Тэгээд өнөөдөр багтэн жигсэн амжилтыг хамтдаа туулж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд манай уянгагийн хувьд хэм болвол загварын хувьд ч тэр тайзан дээр амьдрал дээр маш гоё дайчин юм хтэй. Яг энийг бол үргэлж харуулдаг. Тэгээд загвар өмсгч хүнд байх хэвээр бүхий л чанар болоод эмхтэй хүнд байх хэвээр тэр сайхан бүх зүйлийг манай уянгад байдаг аа гэж би бол 100% итгэлтэй хэлж чадна. Тэгээд үнэхээр ийм сайхан найзтай байдгаа би маш их баярлж явдгаа. Тэгээд найздаа цаашдынхаа ажил үйлстэн, хөдөлмөрт нь, сурлагт нь өндрөөс өндөр амжилт хүсье. Би найз өдөө зэрэгтээ ийм том амжилт гаргасан цаашдаа өшөө энэс илүү амжилтыг чамаа хүлээж байгаа шүү. Найз чамтайгаа үргэлж чамтай холнаа. Найздаа хайртай шүү. Өнөөдөр Шилмэн загвар компани шинэ календарны зураг авалт маань яг одоо ид явагдаж байна. Өнөөдөр бидний зураг авалт өглөө 7 цагаас хуулаад мейкап үсэн зүйлээд одоо яг нөхшийн байгальд ирсэн бид нар зураг авч байна. Өнөөдөр хасах 30 хэдэн градусын хүйтэн байна яг одоо. Тэгээд өнөөдөр зураг авалт авахд бас модель хүний тэсэр төвчээрийг маш их шаардсан зураг авалт болж байна. Тэгээд сая бас ахуулсан зургуудаа үзэхэд үнэхээр бас гоё зөгцсөн байна л да. Байгаль дээр үндэсний хувцастай. Тэгэхээр энэнгээр юу гэж хэлэх гээд байна ихээр хүмүүстэй модельийн ажил маш амархан гэж бодож байдаг аа. Бас хэн болгон ийм хасах 30 хэдэн градусын хөвтөнд тэ хөлөө гаргаад, гараа гаргаад өөрийнхөө бас ур чадварыг гаргаад зураг даруулна гэдэг бас хин хүний хийж чадах ажил биш юм болоо. Тэг өнөөдрийн зураг авалт маань үнэхээр сайхан болж байна. Тэгээ эхний зураг авалт маань өндөрлсөн. Одоо дараагийн авцыг өмсөе. Харин одоо Күнсийн их сургууль олон улсын улс төрч мэрэгчлэр магистрийн зэрэг хамгаалахаар төлөвлөж байгаа гинэ. Төвний Мяд компанид онгоцны үйлчлэгчээр ажиллаж байсныг нь мэдэх нэг нь мэднэ. Им юмд гарын дүүтэй энэ бүсгүй өнгөрсөн жил бүгд найрамдах солонгос улсад онгоцны үйлчлэгчийн сургалтанд хамрагдаж мэрэгжлийн үнэмлэхээч авсан байна. Тэрээр 2009 онд Хятадын намны хотод болсон моделлүүдийн тэмцээнд 1-р байр эзлэн тус тэмцээний шүүгчтийн саналаар China Beetling компанийн агентлагт гэрээт загвар өмсгчөөр ажиллах болсон. Тэрээр өвгийнхөө зоосны арвин цуглуулгыг өвлөж авчээ. Бас усны хавчаар цуглуулдаг гэсэн. Тэгээд одоо яг өмссөн байгаа миний хувцс юм бол шилмэл загвар сүүл гаргасан коллекц байгаа. Тэгээд энэ хувцс маань бол хаттын загварыг орчин үеийн стилд одоо оруулсан юм эсхийгээр хийсэн этгээд маш гоё юм ур чадвар бүхий
дизайнеруудын маань уран бүтээл шингэсэн хувц байгаа. Тэгээд энэ хувц маань бол та бүхэн сонирхолтой олон улсын үндэсний хувцны фестивалаас бол Grand Prix шагналыг авсан. Тэгээд шилмэл загварын дизайнертаа бас яг энэ цашаанд дэлгэндуулаад баяр хүргье. Тэгээд дараагийн хувц маань бол бас хаттын загвар байгаа. Мэдээж хаттын загварыг бол орчин үеийн хэм маягт нь хослуулан хийсэн хувц байгаа. Тэгээд яг энэ хувцнуудаар бол 2012 оны календарны зураг хийж байгаа хилээ. Тэгээд яг манай шилмэлийн грэт модель болох уянга, баццэг, цацаа бид дөрөв бол өнөөдрийн зураг авалтанд орж байна. Нэвтрүүлгийг дэмжигч хамтран ажиллагч Хүрлээ Салон. Үзэгчдээ өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочноор бид топ модель уянгыг студид урьж оролцуулад байна. Тэгэхээр уян гоёл наадамдаа оролцохоор мөн амралтаа Монголд өнгөрүүлэхээр ирсэн байгаа. Тэгэхээр энэ өдрийн мэндийг хүргэе уянга. За баярлалаа. Төгс ертөнц нэвтрүүлгийнхаа үзэгчдэд бас энэ өдрийн мэндийг хүргэе. Манай үзэгчд топ модель за мөн хятад мастер зэрэгтээ сурдаг гэдэг талаар нь илүү мэдэх байхаа. Харин China Bentley компани гэрэт загвар өмсгч гэдэг талаар ховрхон баг мэдээлдэг гэж бодож байна. Тэгэхээр юуны түрүүнд China Bentley компани талаар бас товчхон үзэгчдэд танилцуулаач. Зөвхөн загвар өмсгчдийг бэлддэг юм уу? Эсвэл загварын шоуг зохиодог байгууллага юм уу? Энэ талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч бидэнд. За China Bentley компани маань Лондон төвтэй соёл урлагийн том буюу моделийн хамгийн том агентлаг байгаа. Тэгээд China Bentley гэдэг маань хятад дахь салбар нэг. Тэгээд энэ агентлагт маань олон улсын чанартай моделийн тэмцээнд эхний 1-2 дугаар байранд орсон моделуудыг бол гэрээ хийж авдаг байгаа. Миний хувьд болохоор 2009 онд Азийн супер модель тэмцээнд 1-р байр эзлээд China Bentley компанид урилгаар бол одоо 2 дахь жилдээ загвар өмсөж байгаа. Тэгээд жил болгоны 3 сард 11 сард болตก олон улсын загварын 7 өнөخت бол бид нэр бол байнга оролцсог мөн мэдээж зураг авалт янз бүрийн кастинг бол өдр болхон байж байгаа гэл та. Тэгэхээр China Bentley бол бас томоохон гадны моделийн загвар өмсгчдийн компани гэж ойлгодог. Энэ хүү компанид ажиллах бол мэдээж нэр хүндийн асуудал Монгол моделуудын хувьд бол анхдагч нь гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр тухайн загвар өмсгчдийн яг тэмцээнд оролцсон эрэхээр нь авдаг гэж ярьслаа шүү дээ тий. Тэгэхээр яг Азийн модулуудаас Монгол модулуудаас яг хэрхэн холбогдтыг яг уран залт юм уу эсвэл бол яг өөртөө судалгаа хийж энэ хүү компанид ажиллах эрхээ олж авах уу? Монголын одоо чадварлаг гэдэг юм ирээдүйд өсөж төвчгэр модулууд маа шууд өөртөө одоо ком карта барьж очио тий. Гадаадын томхон агентлагууд би загвар өмсгчээр орё гэхэд бол хүлээж авах нь бол ховор байдаг. Тийм учраас хамгийн түрүүнд өөрөө томоохон нэр бүхий, томоохон алдартай загварын тэмцээн буюу мессен тэмцээнд оролцох хэрэгтэй. Тодорхой амжилтуудыг бол үзүүлэх хэрэгтэй л дээ. Тэгээд манай компани China Bentley компани бас шилмэл загвар компанитай хамтарч ажилладаг. Тэгээд 2009 онд анх Азийн супер модель тэмцээн нь бол Монголоос анхудаа оролцож байсан. Тэгээд анхудаас оролцоод энэ гоё шагналыг аваад тэгээд 2010 онд бас Монголоос 3 модель оролцсон. Энэ жил бас маш амжилттай бол оролцсон байгаа. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр Монголын модельуд бас хятадын загварын тайзан дээр мөн дэлхийн Европын загварын тайзан дээр бол алхах цаг нь бол болсон юм болов уу гэж боддог. Гадаадад одоо ерөнхийдөө Европ төвд ч юм уу эсвэл одоо хятадд бол загварын ертөнцид бас нэлээд дээгүүр орж байна шүү дээ. Энэ томоохон орнуудын төлөөлөлсөн загварын модулуудад манай бас нэлээдгүй олон загвар өмсгчд ажиллаж байна л да. Гэхдээ тэр болгон өөртөө сурталчлаад байдгүй танигддгүй эсвэл хугацаанд амарчаад яваад байдаг. Тийм болохоор бас яг China Bentley гэдэг компаниуд нэлээд том компаниа тий. Тэгээ энэ байгууллагат ажилтгаараа ийм үр дүнтэй дагуурууд зориг нь ач холбогдол нь ийм юм аа гэсэн жишээнүүдийг дурдаач. За China Bentley компани гэдэг маань бол дэлхийд дансаа томоохон загварын агентлаг байгаа. Тэгээ жил бүрийн зохиогддог International Fashion Week бол бүх
дэлхийн алдартай дизайнерууд ирж өөрсдийнхөө бүтээлийг бол олон түмэнд таниулахар бол шоу зохион байгуулдаг. Тэгэхээр энд бол Европын, Оросын, Америкийн тий бүх дизайнерууд бол ирж оролцдог. Тэгэхээр энд оролцож байна гэдэг маань эргээд бидэрт бол маш их агуу их туршлага болж байгаа. Хоёрдугаарт бид нэр өөрсдөө бас дэлхийд таниулах нэгэн том үг таалга юм болов уу? Хэрвээ тэ тухайн дизайнер энэ хүний дүр төрх болж байна гэдээ өөрийнхөө магтгүй цаашаа тэ илүү Европын оронд ч юм уу өөрийнхөө модельийн карьерийг бол хөөхөд бол нэлээд боломжтой л да. Тэгэхээр International Fashion Week буюу China Bentley компани шоунуудыг бол дэлхийд даяар бол байг цацаж байдаг. Албан ёсны сурвалжлагч өөрийн гэсэн бас телевизтэй. Тийм учраас ерөөсөө хэрвээ чийл өөрөө хичээж чадах юм бол амжилтын үүд бол байнга нээлттэй байдаг. Мэдээж альва модельийн агентлагчуд өргөлж өөрсдийнхөө модельийг өндөрт дээш нь амжилттай явуулъя гэж хүсдэг байх тийм. Одоо Монгол орноос ингээд нэг төлөөлөл энэ бусад орнуудаас яг олон улсын чанартай загвар өмсгчд гэрээтэр ажилтдаг. Манай агентлагт яг Монголоос Монгол модель бол анхны модель бол би байгаа. 2009 оноос гэрээ хийсэн. Мөн Солонгосын модель, Японы модельуд гэдэг байдаг мэдээж нөгөө хар арстан бас модельуд олон бий л дээ. Тэгээ бүгд ерөнхийдөө 180 өндөртэй бүгд одоо юу гэдгийг гэрээн заасан хэмжээндээ бид нар формо барих бол үүрэгтэй байдаг. Тийм бас яг модельуд нь жагсан цэрэг шиг хатуу чанга тэглэмтэй яг тэр загварын үзүүлэлтэн дээр яг ерөөсө тэр хөдөлгөөн бүр тэ үзүүлж байгаа эмоц бүр нь яг адилхан байх ёстой гэд бүр хатуу дэг жаягтай байт юм блээ. Энэ талаар бас дэлгэрүүлж ярьж өгч. Надад бас таны энэ хэлсэн санаа бол байнга бодогддог байхгүй ягаад тэгэхээр шоунд ингээл орохоор өглөө очно бид нар мейкап аяын хувцаа өмсөж үзэн тайзан дээр нэг алхаж үзэн тэгэл орой хаяа бид нар чинь бэлтгэлээгээ шүн 2-3 хүртэл үсгийн дагуутлан дээр зогсдог. Үсгийн дагуутлан мэсгээр маш их ядардаг тийм ээ. Тэгэхэд бол хятадын модельуд ядарч байна гэдэг юм уу? Уучлаарай би энэ угаалгын өрөө ороод ирэхийн гэсэн би үгийг бол бараг сонсч үзээгүй. Магдгүй мэдээ социалист орны сэтгүү гэдэг юм уу? Эсвэл модель хүмүүс тийм төвчээртэй байхыг шаарддаг юм уу тийм ээ? Ерөнхийдөө бас л хүнээс төвчээрийг шаардсан, эрс зоригийг шаардсан бас л нэг л мэрэгч шүү дээ. Тэгэхээр гарааны мөнгө гэж ярьдаг та гарааны цалин, үн хөлс одоо тий төлбөр тооцоо гэл. Тэгэхээр энэ яг хөдөлмөрийн хөлс нь хэр хэмжээтэй байх уу? Бас одоо манайх шиг 1 2 3 дугаар зэрэглэлийн модель гэж дотроо ялгаатай байгаа юу? Тий, дотроо ABC гэсэн бас 3 зэрэглэл байгаа. Монголын модельуд яагаад өнөөдөр басан гадаадын орнууд руу агентлагтай гэрээ хийгээд гадагшаа явь гэсэн бодолтой болж байна гэхээр Монголд энэ модель гэдэг мэрэгчлийг одоо энэ ажлыг те үнэлэх үнэлэмж маань ерөнхийдөө хараахан доогуур байж байгаа те нэг шоунд орлоо бас нэг хангалттай мөнгө цалин өгдөг үү те бид нар өнөөдөр нэг юм өөр болж байна хүний хэрэгжилж байгаа унжаагаа өөр болж байгаа те яг хөө миний одоо ажиллаж байгаа агентлаг бол мэдээж томоохон агентлаг гэдгээрээ бидний энэ цалин хангамжийг бол хангалттай өгтгөлтэй өнөөдрийн маань амьдралд сайхан хөргөлцөл болж байна. Тэгэхээр жил явчаад те туршлагатай ажиллаад альва нэгэн томоохон шоунуудад оролцоод буцаж Монголдоо ирээд гоёл наадамд оролцоод штэ. Энэ болгонд хувьсалт өөрчлөлтүүд маш их гарч байгаа. Тэгэхээр яг өөрийнхөө бодож яваа, санаж яваа энийг өөрчлөх юмсан, энэ санааг хэрэгжүүлэх юмсан гэсэн төлөвлөгөө зориг бодол байна уу? За бусад орнууд ялангуяа хятад бол моделийн одоо загварын шоу гэдэг үл яг бүрэн утгаараа жинхэнэ утгаар бол хэрэгжиж гэлтэй. Тайзны ард нэг модельд 3 хүн оногдтук. Нэг хүн үсээчийн янзлан, нэг хүн мейкап хийн, нэг хүн таны хувцсыг өмсүүлж өгөн тэ. Тэгээд уянгаа одоо энэ хувцсыг өмсөн. Ийм дөвбөл ийм зүйл төгөн бүх юм ерөөсөө зохион байгуулалтын дагуу мэдээд цагийг бол маш сайн баримталж байгаа. Шоу цагтаа эхлэе, цагтаа дуусна. Хүнийг ядрахгүй олон цаг болохгүй тэ. Монголд л ер нь жоохон одоо шоунууд удаан боллоод байдаг болохоос биш. Бусад орнуудад ерөөсө 30 минут 40 минут тэгээ болตก. Гэхдээ тэр 40 минутд нь л яг час хийсэн үнэхээр хүнд үзүүлэх гэсэн хүний сэтгэлийг татсан бол гайхалтай бүтээлүүд байж чаддаг. Модельуд ч гэсэн тайзан дээр гайхамшигтай явж чаддаг л та. Тэгэхээр ингээд тэнд бас байж байгаа дэшээ ирэх мэдээж өөрчлөлтүүд бол мэдэгддэг. Хүн тэгээ дэшээ бас ахих тусмаа өмнө бас ямар байсан да өөрчлөлтийн олон зүйлийг бас олж харддаг юм болов тий. Тэгээ манай модельуд мэдээж бас сайхан улам илүү туршлагатай болж байгаа ч гэсэн бас сул талууд бол анзаарэгддэг л тоо тийм. Залуу загвар өмсгчд яг тухайн одоо гадагшаа их нэвтрэх гэж тийм хамтарч ажиллах гэж оролдож байгаа маш олон загвар өмсгчд байгаа. Манай загвар өмсгчд бол маш их хүчтэй, чадалтай байдаг. Гэвч бас нэг хилний соёл, боловсролын төвшин, зам эдийн засгийн
хараат байдлаас бас нэлээд асуудлууд үүсдэг тий. Тэгэхээр энэ асуудлыг бас яг том асуудал гэж шийдэхгүйгээр өөрсдийн хүчээр гарах боломжууд бас ямар вэ нэ? Бас хоёлаа бас багхан ч гэсэн гарц цааж үгээл та. За нэгдүгээрт ямар нэгэн сэтгүүлийн ковер болсон байх хэрэгтэй тий. Өөрөө маш гоё реклам тоглосон гоё гоё зургуутай нэг ком карт байлгах хэрэгтэй. Тэгтэл гадаадын орны модель агентлагтай холбогдъё, харилцъя гэвэл мэдээж number 1 бол хилний асуудал. Заавал хилтэй байх хэрэгтэй. Одоо ямар нэгэн зөвхөн загварын ангилал биш тий ажилд орох ихэд хэдэн хилтэй вэ гэж асуудаг. Хилтэй юу хилэг өвч хэдэн хилтэй вэ гэдэг тий. Тэгэхээр доороо ийж бол мэдээж англи хэл бол заавал байх хэрэгтэй. Давхар бас өөр хэлээр ярьдаг байх хэрэгтэй. Тэгэхгүй бол чи гадаад очлоо. Модель ангилал гэрээ хийлээ гэхэд чамаг өдөр болгон дагаал нэг орчуулагч явж гин гэдэг энэ бол амдиртлгүй зүйл л тий. Тийм учраас мэдээж тархиа бол байнга сэнгэлж байх модель хүний шишүүний хүн болгоны үүрэг шүү дээ. Ингээд нэвтрүүлгийн маань урилгыг хүлдэж авч бидэнд дэлгэрэнгүй мэдээлэл өгсөнд баярлалаа уянга. Тэгээд мэдээж бидэнтэй хамтран ажилладаг Fashion Today сэтгүүл бол яг загварынхан урилгынхан загвар өмсгчдийг сурталчилан таниулах юм зорилготой сэтгүүл байгаа. Тэгээд энэ хүү сэтгүүлээ дурсгая. За баярлалаа. За маш их баярлалаа. Танд ч гэсэн баярлалаа. Дизайнын төгс шийдэл. За тэгэхээр төгс эрдэнэ нэвтрүүлгийнхаа өнөөдрийн дугаарт бид та бүхэндээ Монголын дизайнеруудын холбооны талаар за мөн тэдний үзэл бодол илэрхийлэх мөн нэгдэн ажиллахыг уриаллаа. Ингээд ирэх 7 өнөгт шинэхэн мэдээ мэдээлэлтэй иргэн уулзъя. Баяртай үзэгчдээ. I'm so fierce that it's a nut.